사회심의 사회님의 지시대로 들어서 서로 손 내 삶이 되어있는데 좀 다행히 그래 다음은 욕대로 와주시고 욕대로 와주셨어 어떤 것들은 내 신의 지도 앞쪽에 와서 신의 승박시 자체의 내체 자수 이때 요 왔고 그 서로 때 흩어있기 때문에 지지 흩어있기 때문에 대신자고 했었는데 다라는 나보소하다도 그 사람들이 하여튼 유자하고 야만마마 시켜서 오히려 왔다 오수지지도 하나 각시오토하게 남다 왔어 이게 소프트웨어 상황 다라는 지지 흩어 소프트 하가서 그래서 미리 인인 디렉트로 인인 센다라 인인 담부터 이제 ямар арга хэрэглэхүү хаан юу үзүүлэхүү дараа нь мэдхийг үнэлэх аргаа одоо болно яаж одоо энэ шалгалт авах вэ ямар асуулт бол асуух гэлмэж ийм уламжлалт одоо аргаар явдаг энийг би юу гэж хэлж байгаа нөхөр агуулга төвлөрсөн уламжлалт согт гэж бид нар бол агуулгыг л хамгийн гол юм гэж байна дараа нь хичээл орчвол за энэ хүмүүс энэ агуулгыг л өгвөл энэ хүүхэд бол одоо юм сонсчихна гэж ингэж байна. Эдгээр айн дэлхийн банк хурлын дэмжсэн байгаа Америкийн National Training Laboratories гэж. Эдний харсан судалгаанаар лекц хийх юм шиг 2-7 амгийн дотор эргэж үзэхгүй бол эргэж өөрөө бодохгүй бол 5% нь үлдээдэг. Аа үнсэн юмны 10% нь үлдээдэг. Аудио видеоны 20% нь үлдээдэг. Үзүүлэн гоч ер нь өөрөө хилцүүлэг хийгээд юм өөрөө хичээл заах юм уу тиймэрхүү байвал одоо илүү үндэ юм үлддэг байна. Тэрнийг зурагч харуулж байна. Олон дүрсэн. Тэгэхээр энэ бидний оломжтой сургалч нэг иймэрхүү юм яваа. Тэгвэл суудлын дизайн гэдэг нь юу юм бэ гэхээр эхлээд энэ хичээлийг үзсний дараа нөгөө хүүхэд чи юу мэдэх ёстой юм бэ? Эдгийг бодох ёстой. Агуулга хамаагүй. Багш нар хэлдэг бид нар багш уун одоо инженерийн төгссөн багш, инженерийн багш. Сургаа хөнгөжүүлэх гэж ерөөс сураагүй. Тийм учраас бид нар одоо өөрийнхөө бодлоор хийж байна гэж. Энэ видео хийчихээ онлайн хийж. Гэхдээ бас бид нар бодох ёстой. Энэ сурах үйл ажиллагааны эцсийн бүрдүүн learning outcome гэж юу юм бэ? Энэ нөгөө бүлүүмийн таксономийн бүгдээрээ мэдчихэ. Энэ хичээлээр та таны сурагч үзсний дараа зөвхөн дэргийн эргээд санаад надад та одоо хариулт өгвөл тэгэ болох юм уу? Эсвэл энийг ойлгоод бас өөрөө жоохон зөв хариулах хэрэгтэй болох юм уу? Эсвэл одоо энэ үзсэн мэдлэгээ бас хэрэглээ. Тгээ шалгуулах юм уу? Эсвэл цаашаа тэгээ бүр өөрөө тэр үдсэн мэдлэгдээрээ тулгуурлаад шинэ юм бүтээх юм уу? Энэ зүйлийг нь эхлээд тодорхойлох хэрэгтэй юм. Энэ зүйл. Эхгүй бид нэр одоо их сайхан заа тэр ёстой мундаг гэдэг тэр ёстой мундаг нөө. Энэ номыг л одоо хөгжүүлээ одоо уншуул. Энэ одоо энэ дотор байгаа юм ийм хөгжүүлээ толгойд хийчих гэж бид тэр аягүй хүсдэг баг. Аа нөгөө төг багш чи тэрийг бүгдийг толгойд хийхэд бол лекц л уншаад байна. Намтар би битсэн. Оксфорд, Кембриж их сургуулийн анх байгуулагдтаа бол Росо Ариаслын хүүхдүүдийг цуглуулад 4 жил шинжлэхний номуудыг уншуулад багш оролцохгүй гээд. Тэгээ 4 жил ингэж ажиллаулчих гэж ийм санаагаар байгуулсан гэдэг нь шүү. Тэгсэн чинь Лондоны их сургуулийнхан Багш оюутан хоёрын харилцааг сайжруулах гэдэг лекц хийжэл оруулаад ирсэн. Тэр үеийн одоо тэр сургууль чинь лекцийн базар болж ийн сургууль гэдэг нэрийн дор гэж ингэж шүүмжилж ирсэн байна. Тэр 1800 оны 1860-аад. Тэгэхээр нэгдүгээр хоёрдугаар цагийн л тэр нейросайенс гэдэг юм болж. Нейросайенс ч хөгжөөд хөгжөөд юу болоод байна вэ гэхээр ерөөсөө Багш оюутан хоёрын хооронд тархины хөгжлийн хөдөл ялгаа байх. Тэгэхээр тэр адилхан одоо нейронд адилхан одоо нейроны хоорондын холбоотой хөвгтийг
이 인테스 내가 도서관에서 미팅 단조스 그 중에 저도 어유 호롱사게 도서관에서 어떻게 예수 일구엔 아름다운 어떤 월클래스 어떤 오로 월클래스 어떤 아무자로 어떤 월등 소리성 도서관 그 중에 해야 누구 저 월등 유아 인 해체들이 그제 월등 유아 тэр талаас нь бодож энэ хичээл үзээд энэ хөөхтөл дараараа юм хийдэг бол энэ хөөхтөл юм тэгээд трийгээ зөв тодорхойлчих юм бол агуулгаа тодорхойлгох гэх юм амд бол за энэ агуулгыг нэг номоос биш за энэ чинь тэр энэ асуудал чинь тэнд илүү гоё бичигдсэн байна энэ нь энд илүү одоо өнгөсөлтэй бичигдсэн 2-3 номоос авч байна тэгээд та арга технологи яаж өгөх видеогоор өгөх юм уу эсвэл одоо анимацаар өгөх юм уу эсвэл одоо тэр ОЯ хэрэглээд бүрдийн видео юу үзүүлэх юм уу эсвэл өөрөө лекцээр илчих юм уу түрүүний тэр эхний видео биш үү тэр юм нэлээд олсон арга минутын дотор тэр номон дээр хараж өгсөн ном миний ярьсан тэр бүгдийн дагуулсан Тэгэхэд би тэнд ингээд та нарын цагийг аваад 20-30 минут юм яриад энэ жаха юу тэр видеог ингээд дэлгэр барьчих нь хүмүүс бол одоо нэлээд уусаар юу юм бэ гэдэг ерөнхийд нь ойлгочих. Манай ихтэй зургуулууд энэ мэдээллийн технологи нэг гэж хичээл байна. Би энийг бол буруу. Өнөөдрийн хүүхдүүд чинь мэдээллийн технологийн боловсролтой болсон. За яг өдөрний гаслагдсан газрын хүүхдүүд л сум хүүхдүүд бас мэдхгүй байж байна. Тийм учраас их сургуульд авчирчихаа. Өндөр өмнө төлөвлөрчихээ. Тэгээд тэр нэг одоо хүн болгоны мэддэг шиг болсон юм ярих чадвар. Харин тэрний оронд програмчлал тийм зүйлүүдийг заах. Програмчлал гэдэг чинь бол хүний танхийг хөгжүүлж, кодинг гэдэг чинь хүний танхийг хөгжүүлж. Сандлын захиралтай ярихад 8 дугаар ангаас Python гэдэг хэлийг заахад хүүхдүүд маш их хичээл идэвхтэй оролцож байна гэж ярьж байна. Тэгэхээр 10 жилийн хүүхэд одоо програмчлалын хичээл сураад 12 дугаар ангиа төгсөөд банкнд программист болчоод олон улсын шалгалтын дагуу банкнд программист болчихсон. Тэгэхэд бид нар тэрийг энд ингээд сургуулиудаар авчирч тэрийг олоос авчраад хайрын цаг, тэр өндөр өнгөтэй багшийн цаг ингэж яасан дараа тэрийг одоо онлайн болгоод тэгээд хүүхдүүдийн төвшин дотоох шаардлагат аваад тэгээд шаард санаатай бүгд тусгай бүрүүдэд дэмжигчэн зөвлөгөө өгөл тэгэл болоо. Тэгээд бид нар энэ нэг боловсролынхаа энэ үр ашгийг ингэж сар дэжлүүлж хамгийн гол. Тэгээд энэ зорилго энэ энэ юм ад тодорхойлж энэ процессыг чинь сургалтын дизайн. Сургалтын дизайн гэдэг бол ганц хүний ажил биш, ганц багшийн ажил. Та нар ажилласан бол би энэ ганцаараа яриад юм гэж юусоо бодож байгаа. Ажлаа оруулаад видеон дээр их олон хүнийг оруулсан. Тэр видеонд нэлээд боловсрол гэдэг самтын хөгжилсэн, хааруулт өгсөн хүн хэлсэн. Тэр хүнд бол аюу итгэлтэй, баримттай, нотлогоотой мэдээлэл өгч ш. А миний амнаас гарсан одоо тийм хөгжилгээл ингээ ярилаад итгэвч юм байл, итгэхгүй ч юм байж болно ш. Тэгээ тэр өөрөөс нь тэр улсуудаас нь яриулах тэр даваа талтай. Тэгэхээр энэ бүх талыг бид нэр сайн одоо дэрж байгаа багш нь бор багшийн одоо залуучууд мэдэхгүй байх юм. Их сургуулийн бор гэж одоо сургууны багш. Ий хөндлөж явах. Бор багшийн хэрэгсэл бидний залуу багшийн бүгдийн суул болдог гэсэн. Тэгээ бор багш л хэлдэг байсан. Цүнхээрээ дүр намтаа болж байна. Тэгээ намнаа тоож байгаа бид нэр юм. Багш хүн гэдэг бол дэржор байдгийг. Багш хүн гэдэг найруулагч байдгийг. Багш хүн гэдэг бол нийл байдаг ингээд 10 хэдэн төрөл хилчдэг байсан. Тэгвэл яг тийч өнөөдөр юм биш. Манайд байга баг. Манайд олон жил байсан. Тэрийгээ бид нэ одоо энэ орчин үеийн энэ юутай нь хамтлагтай нь нийцүүл. Анаа юу? Тэгээ ингэж байна. Педагог гэдэг юм яг бид нар шүтэж одоо хүртэл явж байна. Педагожи Педагогч гэдэг чинь хичээл заах бодлого, хичээл заах
мэрэгчл педагожиг хичээл заах уу. Педагожигийн үйл бол багшийн хамтлагт тодорхой хичээлийн хөтөлбөр төлөвлөж сургуулийн төлөвлөгөөд дагуу хүмүүс сурдаг. Энэ бол маш өндөр. А суулцагчийн бие даад сурах чадвар шаардлага бол баг. Одоо багш бүгдийн нэгэд байгаа. Тэгээд дараа нь өөрийнхөө хэлсэн нөгөө хүүхдээсээ юу яаш асуугаад. Педагогийн энэ олон онд маш олон энэ бүх олон онд энэ манай ялангуяа багшийн сургуулийн боловсролын сургуулийн багшийн эмчилгээ дээр маш сайн мэдчихэ. Хэрэгтэй онд маш зөв янз бүрийн талаас нь хүний яаж сурах уу гэдэг дээр их хэлсэн. Ганцхан жишээ хэлье. Пиаж тий. Тэрний онлоор бол тэр хүн хэлсэн байгаа. Энэ нь жоох хүүхдүүдэд 5 наснаас нь өмнө математик заах ер нь хэцүү гэж хүлээж авахгүй. Тийм юм хэлсэн биш. Тэгсэн нөгөө нейросайнс ч өгччихөд хүүхэд хэлээд байхдаа тоо 1 2 гэдэг ялгардаг болсон байдаг юм байна гэж ингээ хараад байна. Энэ онцлогийг чи зарим нь бас цаг хугацааны явцад бас л эргэж харах шаардлагатай. Тэгэхээр онлайн сургалтын үед оюутны бие даасан үйл ажиллагааг илүү өндөр тавьж байгаа. Тэрийг тэрний онлыг Кютогожи гэж. Кютогожи. Андрагожи гэдэг нь болохоор насан туршилтыг сургах арга гэж. Тийм онд гарч ирсэн. Манай нэг хэрэгтэр энэгээр ярьдаг бол. Педагожи баса, Кютогожи баса. Тэгэхээр энэ шинэ онлыг Кютогожи гэдэг. Энэ дөрвөгч 2000 онд энэ нэрийг гаргаж ирсэн. Тэгвэл энэ цааш одоо бол ерөөсөө мүүк гэхэд Кютогожид тулгуурлсан мүүк гэж ярьж байгаа. Кютогожид тулгуурлж мүүк гэж ярьж байгаа. Энэ Кютогожи гэдэг юм нь бид нар бас их сайн анхаарч ялангуяа энэ боловсрол сургуулийн урсгал тэр боловсролын сургууль ашиг мэргэжилтэй хүрээлэн боловсролын хүрээлэн тэр мэргэжлийн байгууллагууд бол энэ дээр гүнзгий судалгаа хийж энийг ер нь яаж одоо бид нар хэрэгжүүлэх үү гэдэг нь босд сургуулийн багш нартаа бол бас арай авах зөвлөмж өгөх шаардлагатай юм болов уу. Монголынхаа нөхцөлд энэ онлыг яаж одоо бидний Кютогожи сургалтын үйл ажиллагааны элементүүд нь бүгдүүд бүтээн юм бүтээд янз бүрийн одоо энэ онлайн ажилтнууд хүн өөр юм бүтээд биш. Хамтран ажиллах одоо Google Doc нэг Word-ийн одоо юм даа нэг үндслэх чиглэл юм уу нэг төслийн санал бичичээ тэгээд олуулаа ингээд тэр нэг баримт дээр ингээд хамсаад ажиллаж өгчүүл. Тэгээд нэг хүний хийсэн одоо биш. Хууч нэг нь хийж цаастай засаад тэгээд дараа нь нөгөө нь яадаг тийм биш. Өнөөдөр онлайнаар бүгдээрээ хамтраад ажилла. Харилцсан мэдээлэл мэдээ мэдлийг солилцсон энэ одоо LinkedIn Academy Twitter гэсэн. Twitter ашигладаг хүүхдүүд аюул их хондон сэтгэдэг болдог гинэ. Тийм судалгаа гарсан. Тэгээ мэдсэн сурснаа бусдаа хуваалцах. Слайд share school user. Зөндөө юм хэрэгслүүд гараад ирсэн. Тэгээ тэр хэрэгслүүдийн яаж бид нар боловсруул зөв ашиглах вэ? Яаж хаана юуг нь хэрэгжүүлэх вэ? Багшны ойд та нар ихсээ зөв мэдэрч энийг хэрэгжүүлэх. Энэ чинь бол их өргөн болцоо биш. Тэгэл бизнесмен аа тусгаж өөртөө энэ олж авсан мэдлэгээ тусгаж байлгуулж ингээд цааш нь одоо өөрийн гэсэн хэвээр мэдлэгтэй бол ийм болцоод бол цааш. За энэ үснэгтэйгээ та нарт дараасан байна. Ютогожи, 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 ютогожи хоорондын харьцуулсан.
Метологийн хэлбэр суралцагчд багшаас хамаарч тэ. Багш суралцагч юу яаж хийхээ сурах болох вэ? А гидрологийн хэлбэр суралцсан бол харилцаа хамааралтай гэхдээ өөрөө сурах үйл явцаа өдөртөн залах. Гэхдээ өнөөдөр хэлж байгаа шүү. Гидрологи гэдгийг одоо шууд та нар одоо ингээд тэмдэг шилжиж чинь энэ одоо 2100 оруулах нь бас зовоомжтой жаа. Яа тэгэхээр ер нь хараад байхад мөнх гэдгийг чинь бол сургууль төгссөн, их сургууль төгссөн хүн үзээд байгаа. Тийм учраас бол ер нь өөрөө бас юм үзээд үндэстэй нэг одоо жаахан суурьтай болсон ус бол цаашаагаа насан туршдаа сурахтаа бол яаж явах вэ? Бас өөрөө тодорхой чаддаг болсон. Өөрөөр хэлбэл ирсэн нэг гарууд төгсөөд ирж байгаа үед нэгдүгээр амьд шууд биеийн даалгавар нэг юм бас хэцүү. Яг учраас бүгдээ энэ дээр бол энэ ер нь энэ рүү явах ёстой. Энийг харин их зөв бүтээлчээр багшлах юм гэж хэлсэн. Гэвь ер нь юу хэлэх гээд юм хөөр өнөөдөр сургалт гэдэг чинь сурч байгаа оюутнуудын оюун санаанд нь байж байгаа тэр очиг бид нэр асах ёстой. Эндээс биш би мэддэг юм аа гэж зүгээр хэлээд юм уу лекц уншаад тэр үл болохоор бид нэр ингэж боддог байхгүй амьсгалж яах вэ гэдэг юм. Энэ бол одоо эстетикийн процесс. Хүн бол амьсгалтгүй болохгүй шүү дээ. Тэрнтэй адилхан хүн болгон сэтгэн бодох бол яг л амьсгалттай адилхан гэж боддог. А гэтэл судалгаанаас харахад хүн ерөөсөө оюун сан оюун ухааныхаа үйл ажиллагаа дөнгө 5 хоног сэтгэн бодоход явагдав. Юм боддгүй байхгүй. Бодохгүй яах вэ гэхэд автомат юм хүний ментал модель гэж яриад байгаа сүүлийн үед юм. Оюун санааны модель. Энэ модель чинь ингээд тодорхой загварууд багтсан. Тэр загваруудаар зөвхөн цацчихэд байгаа байхгүй. Сайн уу сайн, ажил сайн уу сайн. Юу гэдэг юм бэ? Наахан сайн юм бэ? Ихэнхдээ энд автомат юмч явдаг учраас хүний оюун санаанд бол боддгүй. За тэр тусам одоо ингээд интернет, энэ мэдээллийн экстрагаар ирсэн үүдээ тгийг хараад би Шотланд явж байхдаа нэг хууч намын зүгт ороод 4-р курс багшийн сургуулийн 4-р курсын оюутны яаж хичээл заадаг багш болох вэ гэдэг энэ жижиг ном авсан. Тэр ном болоод санахад энэ дээр 1860 оны юм. Энэ дээр юу гэж хэлсэн байх вэ? Та үзэж болно, та яарч болно, та сонсож болно, та одоо юу гэдэг вэ? Харж болно. Гэх мэт. Гэхдээ бодохгүй бол сэтгэн бодохгүй энэ төр үзсэн харсан зүйл чинь мэдлэг болохгүй. Үнэн ой таа чинь хүн сэтгэн бодож байж л тэр юм чинь мэдлэг. А хүний сэтгэн бодлохыг бол багш чадахгүй шүү. Бид нэр хичээл заагаад тэнд ингээд гар утсаар аваад загнал хийж загналаа гэдэг яах вэ? Тэр хүн сэтгэн бодох юм уу? Яаша хамтлах уу? Бид нар өөрсдөө маш арга ханаа. За эрэх болохоо нөө энэ юм одоо анхаарч яах гэж бодож байна. Тэр үний зотос болгоод шалх өөр юм бодцсон явж байна. Тэгэхээр бидний энэ сургалт гэдэг чинь өнөөдрийн энэ олон зүйл сургалт болохоо. Энэ л одоо их. Бид нар энийг жоохон өөрчлөө. Энэ онлайн энэ юмнуудыг давуу талын ашиглаад олон зүйл сургалтаа холбоод хослуул. Би энэ нэлтээ их сургалт юм аа тийм байгуул гэж юусэн хэлэхгүй. Монгол төр болоо хөгцөн үндэс байх. Манай энэ том сургалтууд багшнараа зөв чиглэлээр энэ хоёрыг хослоо ингээд явах юм бол манай боловсролын системийн чанарч дээшлэн нэг их энэ хэрэг. Гэхдээ та нар бодоо команд хийх. Ганц багш хийхгүй шүү. Энд чинь хоёр төрлийн команд ажиллаж байна. Нэг нь суралцахын дизайн команд. Энэ юу хөөхтэй
хийлгэж сурах уу гэдэг тодорхойлдог. Тэр канал. Нөгөөт нь одоо энэ видео технологийн канал. Дизайны граф дизайн. Тэр бол маш хэрэгтэй. Би бол зориулт хэлий. Нэг хямдхан зүйл биш. Эхний хөрөнгөөр болт бол бас нэгэн. А нэг хийчих юм бол тэгэл зохиогчийн эрхийн дил тавьчих юм бол бүгд хүн төрнө. Энэ сургуульч биш. Сургуулийн гадаа байгаа хүн ч үзэн. Сургуулаа төгссөн хүн ч үзэн. Багагийн хөөгч үзэн. Эцэг эхчүүч үзэн. Төрөний анхны видеодэр бол бид нэр дуу байгаа. Гадаа дээр юмнуудыг төрсөн. Бүгдээрээ нээлттэй лиценз. Бид нэг ч хүний зохиогчийн эрхийг өндөө. Бүгдийн одоо тэр нээлттэй лицензийн зүйлийг авсан. Хамгийн ард талд нь бид нэр Ази хөгжлийн банкны яамтайгаа ярьж байгаа. Энэ видео бол нээлттэй болгоо. Тэр нээлттэй Creative Commons-ийн лицензийн тарьсан. Наад номны ч ард талд тарьсан. Тэгэхээр энийг бол тэр номоо үзээд дотор байгаа юм таа нар аваад өөрсдөө нээлттэй хэрэглээд өөрөө нэмж одоо байжуулаад хэрэгжүүлж болно. Энэ дээр бол ерөөсө бүх юм чинь. Тэр өмнө нь манайх гаргаж байсан нэг 12 шиг бодлын бодлын юу гэдэг зөвлөмж гэж байна. Тэр номнууд бүгдээрээ бас нээлттэй. Үгүй зориунд тэгж хийсэн. Манай соцсийн ойлгохгүй байна. Зохиогч ирэх юм одоо яа ч юм ашиглах болохгүй. Чөлөөтэй хэрэглэж болсон. Бид тэр зориунд нэгээ чөлөөтэй өгч байгаа. Тэгээд энэ дээр байж байгаа QR кодыг уншуулаад таадрын гаруудсан юм уу компьютер чинь агуулгын ороод ирэв. Цаасаар хэвлсэн нь бол дуусч байгаа учраас бид зориулт юм таа нарт хүргэж байна. Энэ номыг чинь QR кодын уншуулаад таадрын photo файлын шиг PDF файл чаана. Ингээд бид нэр ажиллах хэрэгтэй. Эндээр нэг эмзэгдэл усны төлөв зохиогч юм. Манай багшаа аа миний зохиогч юм. Тэгээд одоо нэг ном биччихээ, тэр сургуульчгээ зарахгүй болчихсон гэдэг. Жичгэн юм яриад байгаа. Тэгвэл жичгэн асуудал. А гэтэл MIT чинь тэр одоо дэлхийн төвшөнд өрсөн профессор болоо ятгах чадсан байж. Та нар өөрийнхөө юмыг нээлттэй болгоо. Тэгээ 2000 он тэр очлоо чинь өөрийнхөө хичээлийг нээлттэй болгоо. Тийм ба. Тэгээ манай багшны хийж байгаа юм саяны хөөхөд хэлээ шүү. Одоо Coursera гэдэг бол бүгдээрээ аудитын компаниар агуулгаа баталгаажуулж байна. Манай багшны сурагчид аудитын компаниар дэлхийн хэмжээний компаниар таач болов ямар хэмжээд очих бас бодох хэрэгтэй байна. Тэгээд тэр үед бол бид нэр зохиогчийн хэрэгтэй ярих хэрэг байна уу. Тийм учраас багш нар бол энэ юм жоохон нааштай харах хэрэгтэй. Аа ер нь энэ юм. Ер нь тийм үтээлч одоо ямаа өгчий гэсэн бас зөндөө үү. Бид тэрийг өгөөс. Тэр өчнөө олон жил одоо ингэ хичээл байж байгаа. Ялангуяа Ахмад багш нар Вэ миний нэг нэм гараад энэ усны үстэй ана нэгэн жоохон чаа. Аа нэг атай юм байна. Тэгээд тэр асуудлыг бол бид тэр улсын хэмжээнд нэгцэн зүг маш шийдэж байна. Ингээд тусах юм байна. Тэгээд бол би юу гэж хэлэх гээд байна. Улсын мэдлэг гэдэг бол бүхний хэм байдаг шүү. Нэг хүний энийг бид тэр бүгдээрээ тоглоод байна шүү. Эндээс Өнөөдөр сайн явсан одоо key message гэж ярьж байна. Одоо өнөөдөр дэлхийн том том байгууллагууд нь зохион зохиогч байх UNESCO ч гэж. Монгол хэл яасан гэхээр бүх тэр байгууллагуудын дэлхийн оц юм уусан ч юм уу ард нь ганц оц key messages гэж хэлсэн. Тэрийг нь уншдаг. Тэрээ тайлбарт нь юу үжигдсэн чинь тэр яаж байгаа. Тэгээд тэрийг нь үнсгэрэл үзээд цаашаа оруулах. Энэ message-ийг би Ich werde es auch sehr gerne.